За манай нэвтрүүлгийн дэмжийн ажилагч Restorat Clinic Center гэдэг хэлмээр энэ та магадгүй наснаасаа залуу харагдахыг хүсвэл тус төвд хандараа гэдэг хэлмээр байна. За харин дараачиг өгөх мэдээлэлд анхаарлаа хандуулна. За магадгүй та одоо бас тамхи гэдэг хорц зуршилтай нөхрөлөд нилээд олон жил болцсон юм биш үү? Түүнээсээ салах гээр салж чадахгүй байна. Тэгээ олон жил болцсон юм чинь одоо би үүнээсээ гарвал эргээд өвчнд орогдох магадaltaй гэж зарим нэгэн хүмүүс ч тэгэж айж байдаг. За тэгвэл та тэрх шаардлагагүй. Таны энхүү одоо 250 гаруй одоо хорт хавдрын эхлэл суур болж байгаа энхүү хорт одоо тамхинаас салгах боломжтой нэгэн бүтээгдэхүүнийг одоо Омбол компанийхаа оруулж ирсэн байгаа мэнэ. Ингээд тус төвийн менежерийн ярианд бүгдээр анхаарлаа хандуулж за хорт зуршлаас салын 1-р 2-р хайртат дотны хүмүүсээ дам тамхиталтаас сэргийлцгээ. Омбол зүвийг эрхэмлий. За тамхинаас гарахыг хүссэн хэн бүхэн одоо яг анхаарлаа хандуулаарай. За Омбол компанийн менежер Бадамгаров танд яг хэрэгтэй мэдээлэл өгөх гэж байна. За Бадамгаров менежерт өнөөдрийн минь төргий. Сайн байна уу? Танд олон үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр эхлэлт яг ингэж чиний мөсөн подкастнаас эхлэе гэж бодлоо тийм. Тамих таныг сорно гэж их айхтар яг үхтээ урайтай тийм подкаст өмссөн байх шүү. Бид нар бол ерөөхдөө амьдралдаа тамхийг бид нар өөрсдөө татж гинэ гэж боддог. Гэхдээ энэ тамхи маань өөрөө чимээгүй тахал болж бидрийг болоод эргэн тойрны хүмүүсийг маань ингээд хордуулж амьдарч идэг. Тэгэхээр ерөөхдөө бол бид нарын ураа үг хийж байгаа ажил маань ч гэсэндээ энэ дээр бол айгүй их төвлөрч ажилдаг. Тэгээд нийт хүмүүсээ бол ерөөхдөө эрүүл байгаа дээрээ энэ тамхины хор уршиг одоо ухраагүй байгаа дээрээ тамхинаас гараасаа гэж хүсдэг. Таныг сорох тэр аюултай хорт хавдрын эхлэл болж байгаа олон хүмүүсийг ид эргэнээсэн салгаж байгаа тэр аюулт өвчлийн их суурийг тавьдаг тамхиг хэрхэн яаж бид нар түүнээс одоо гарах вэ? Түүнийг яаж хаях вэ? Тэ энэ талаар ярих гэж байгаа те. Тэгэхээр тамхиныхаа одоо яг нэг хор хөндлөлийг жоохон жолтгой аюулаа бас нэг дуртат өгчэй гэж бодож байна л да. Тамхинд бол 4000 гаруй хорт бодис агуулагддаг. Үүнээс 250 гаруй нь бол хавдрыг үүсгэх бүрэн чадалтай. Тэгээд тамхины ургамал маань өөрөө маш эмзэг ургамал гэдэг болохоор тамхины ургамлыг одоо тайрдаг газрууд маань бол ерөөхдөө илүүтэй тэр шавж устгалын бодисыг маш их хэмжээгээр цоцддаг. Тэгэхээр бид нар зөвхөн тамхи татаад байгаа биш. Шавж устгалын тэр хортой бодисыг хүртэл үр одоо авч байгаа гэж ойлгож байна. Тамхи татснаар одоо бидний шууд залгуур эрхтэнд нөлөөлж дээ тэ. Дээрэс нь уушиг, зүрх судас гэд бүх төрлийн өвчнээ суурин ингээд бас өвчлөлийн эхлэл болж өгдөг. Өнөөдөр татснаар бол мэдэгдэхгүй маш удаан хугацаанд буюу 10-15 жил 20 жилийн дараа ингээд татаад эхлэхээр тархинд цус арвах ч юм уу зүрхний хэм алдах иймэрхүү өвчлүүдэд маш хурдан хүрэхдэг. Тэгэхээр өнөөдөр болвол та хэрвээ тамхи татдаг эдгээр зовоорууд илрүү байгаа бол өнөөдрөөс эхлээд тамхинаас татгалзаарай гэж хэлэх байна. Дэлхий дээр сая 200 гаруй хүмүүс одоо жилд одоо яг энэ тамхинаас үүдэлтэйгээр одоо нас бардаг гэсэн тоон судалгаа байгаад байгаа тийм. Ер нь бол манай яг сэрэлт 3 нэвтрүүлэг одоо тун удахгүй үзэгчдийн хүртэл болох гэж байгаа. Тэгээ энд яг бид нар бол хавдар судлын үндэсний төвийн эмнэлэг дээр ажиллаж байсан. Тэгэхэд бол яг тамхинаас үүдэлтэйгээр одоо хилний хорт хавдар болсон, хилнийхаа талыг тайруулсан. Тэгээ тэр хүнийг амьд авч үлдэхин тул яалчгүй хилийг одоо тайрч байгаа. Тэгээ орлуулад одоо үнэхээр манай мис засалч эмчнэр мундаг одоо орлуулж юм хийлээч гэлээ гэсэн тэр хүний одоо амтлах мэдрэ одоо урдны тэр сайхан одоо ярьдаг байсан тэр ярь хэл яриа зөвшөөрөхгүй юу бас асуудалтай тий. Тэгэхээр өөртөө битий тэгж хордуулаач гэдэг үднээс өнөөдөр та бүхнийг тамхинаас гаргах ийм сайхан нэгэн бүтээгдэхүүнийг ч гэсэндээ бас авчирж ирсэн байгаа. Тэгээд өөр юу нэс энэ тамхинаас үүдэлтэй ганцхан тэр хүн хордоод байгаа биш бас өөр хүмүүс бас айгүй их дам тамхитлын дуртай. Бидний хувьд бол ойлгохдоо дам тамхитлт гэж ойлгох нь бол тамхи татаад тухайн хүний утаанд байгаагаа дам тамхитлт гэж ойлгодог. Энэ маань болохоор бас маш буруу. Энэ тамхи татж байгаа хүний маань үс, хумус, хувцанд те эргэн тойронд нь ингээд шингэсэн үнэр тэр одоо хорт бодисуд бидэн шингэж байгаа. Тэрийг одоо мэдээж магадгүй монгол хэрчүүд маань те тамхи татчаал гэрте ороод шууд үр хүүхдээ тэмрэх ч юм уу те. Гараа угаагаа тэмэрсэн ч тэр хорт бодисуд нь арилдаггүй. Тэгэхээр тэр хүүхдээ тэмрэхэд тэр хүүхдээ шууд дам тамхитлалтанд буюу хүчрхийлэлд өртүүлж байгаа нэг хэлбэр болж өгдөг. Тэгэхээр өнөөдөр бид нар бол хажууд нь тамхи татаагүйгээр дам тамхитлалтанд өртүүлээгүй гэж ойлгох нь эндүү ташаа ойлголт гэж ойлгож болно. Бүх одоо татчихагаа орчиндөө бол та хорон тавьж явдаг. Бахны.
тамхи татдаг хүмүүсийн яг тамхи татдаг гарных нь хумс нь шаралцсан тий. Одоо шүд нь буйлнаас ахвалаад өрөвсцэн, арсан дээр нь одоо батгшил гарцсан. Бидний бас нэг ташаа ойлголт байдаг нь бол ажиглагдсан л да. Яасан гэхээр тамхинаас гараад ингээд явцсад олол нөө тамхинаас гарсны дараа олол нүрэн дээр нь батгшил гарч юм уу нөө бөхшөөл гэж илүү ханиалгадаг тий. Тэр үед болохоор хүний бие тамхины хороо гадагшлуулж байгаа хэлбэр болохоос тамхинаас гарснаар одоо муу би муухай олж ин гэсэн үг биш. Тэр нь хэсэгхэн хугацаанд таны бие өөрөө өөрийгөө цэвэрлж байгаа процесс гэдгийг аягуулсан ойлгох хэрэгтэй. А хэрвээ тэр хорон бүрэн гадагшлал дуусчвал одоо батгшилт ч юм уу эсвэл тэр бөхшөөл чанаалгаж байгаа нь бол байхгүй болно. Тийм болохоор санаа зовлт бол байхгүй. Буцаж битий тамхиндаа гарсан бол ороорой гэж зүйлх үү. А тэгээ биднэрийн бол бас ойлголтоор бол энэ тамхиг бол олон жил татсан хүмүүсийг өнөөдөр зөв өвчлөөгөө явж штэ гэдэг үднээс айгүй хардаг. Гэхдээ тухайн хүн бол та биш байхгүй юу? Та яагаад сэргийлж болох шалтгаануудаас тий өөрийгөө өвчнөөс сэргийлж болохгүй гэж тийм болохоор та өнөөдрөөс эхлээ тамхинаас татгалцахад одоо энэ олон төрлийн шийдлүүд гарсан байдаг. Тэрний талаар одоо манай яг Tabex-гэ бүтээгдэхүүн маань бол яг энэ шийдлийн нэг болж өгдөг. Тэгээд ерөөхдөө бусад бүтээгдэхүүнээс юугаараа давуу талтай байна гэхээр өөрө урамлын гаралтай Golden Rain химэх урамлаас гараж авсан цитизин химэх боциг үүртэ агуулсан. Огт никотины агуулмж байхгүй. Давхар энэ юм маань болохоор нөгөө маш урт хугацаанд буюу 100 ширхгийг 25 хоног хэсгээмэн дагуу чиргэлдэг байна. Энэ хугацаанд бол тухайн ажлын бүтэмжүүд нөлөөлдөггүй, нойрны юм агуулаагүй. Тэгээд дээрэс нь 18-аас 65 насныхын юм хэрэглэх боломжтой юм бүтээгдэхүүн байна. Тэгээд энэ Tabex бүтээгдэхүүн маань бол Европын Болгар улсад үйлдвэрлэгдсэн. Монгол улсын эмийн бүртгэлд бүртгэгдсэн юм найдвартай бүтээгдэхүүн байна. Тэгэхээр та бүхэн санаа зовлтгүйгээр эмчин жаргуугаар ууж хэрэглэж болох болно. Ер нь бол тамхинаас гарах олон төрлийн зүйл байдаг л да тийм ээ. Иддэг чихрнээс ахвалал тэгэл одоо наалт за үгүй бол яг тамхи шиг татж байгаа л гаргадаг гэх мэтчлээ. Танах бол одоо энэ Tabex бол шал өөр одоо ингээ харахад хараа таблет гэх яг юм байна үзэгчтэй ингээд яг эмийн хэлбэртэй. Тэгээ энэ эм нь им ууж байгаа юм шиг энэ мэдрэмж чи одоо тэгээд хэр хурдан хугацаанд хүнийг тамхи татуулахгүй байлгах боломжтой байдгийн те ингээ им ууж ингээд энэ ч удаас имэ мартчихгүй тэгвэл бас эргээд схемийн дагуу ууж чадахгүй те бас алдчихгүй инээдрэ монголчууд ч жоохон бас алуу юмдаа бас заримдаа бас нэг цалгам назгаа болчих гоо тойрог байдаг шүү дээ. За энэ схемийг бол 25 хоног заавал ууж хэрэглэх хэрэгтэй байдаг. Яг цагийнхаа хэмжээг бол яг барьж уух хэрэгтэй. Тунгийн хэтрэлт огт байж болохгүй. 2 цагийн дараа уухстай бол 2 цагийн дараа уудаг. Оноо нэг цаг нь ойртсон байна. Давхарлаад уучих ч юм уу тийм огт тийм юм байж болохгүй. Яг цагийнхаа схемээр л дагуу чадсанаар бол та тамхинаас гарах маш үр дүнтэй бүтээгдэхүүн байдаг. Дотор нь одоо ямар гоц. За дотор нь бол цитизин эмэх боцийг урамлын гаралтай цитизин эмэх боцийг 1.5 мг-аар ингээд агуулсан байдаг. Тэгээд ерөнхийдөө бол энэ 100 Европын орнуудад 1960-ад оноос бол хэрэглэгдсэн. 67 оноос 2005 оны хооронд бол 9 том судалгааг өөрийнхөө яг энэ цитизин агуулсан юм дээр бол хийсэн. За давхар энэ Tabex маань өөрө X-Smoker гэд бас юу байдаг? Application. Одоо та энэ имийг ууж авахдаа ийм байна. За та өнөөдөр тамхинаас гарснаар таны би тийм үр дүнтэй боллоо зэрэг ийм аппликейшнийг татаад та энэ имийг уух боломжтой. Тэгээд өөрөө бас энэ X smoker буюу те X тамхичин гэсэн юм уран дор ингэж явдаг. Ерхэтэ бол энэ Tabex-ийг ингэж ууж хэрэглэх явцад бол хүний яг тархиндах никотины өгүүлэмжинд нь бол хориглох үйлдэлг үзүүлдэг. Никотин маань өөрөө тамхины хамгийн их донтуулж байгаа тэр бодис нь байдаг. Одоо тэр тааламжтай мэдрэмж нь цогсоод багасад эхлэхээрээ эргэж дахиж тамхи татах хүсэл нь төрдөг. Яг тэр никотиныхын өгүүлэмжинд нь хориглох үйлчлэг бол энэ Tabex маань бол хөргөчдөг. За тэгээд хэрвээ энэ Tabex-ийг одоо 100 ширхгээр нуужаа тийм магадгүй ууж дуусны дараа дахиад энэ бодисоо хүсэх үү тийж маш их хүмүүс асуудаг. Энэ маань яг огт буруу ойлголт ерөөхдөө хүсэхгүй, никотинач хүсэхгүй, цитизинэч хүсэхгүй. Яг имээ ууж дуусаад тамхинаас гарсан бол энэ нь бол дахиж та уух шаардлага бол байхгүй. Яг нөө эцсийн шатандаа буюу тархиндаа цус хар авсан одоо зүрх судасны ямар нэгэн өвчтөй олцсон зүрхний шигдээсэр хөцөлцсөн хүмүүс маань өөрөө тамхиа нуу татаад тэрийг зогсоож чаддгүй яг нэг тэр хүсэл нь. Яг тийм залттай хүмүүст бол энэ юм уухыг бол хориглдог байгаа. Тэгэхээр яг тэр эцсийнхаа үр дүнд хүрэхээс өмнө наан өөрийгөө татаж авахнаас таны бас өөрийгөө аварч байгаа л нэг хэлбэр болчихж байгаа юм. Мм тийм ээ. Хүн шатандаа очисон хойноо энэ имийг уух гад зорж очиэддэг бахна шүү дээ. Тэгэхээр тэр үед нэгэнт энэ им уух оройтцсан байдаг тийм ээ. Болохгүй хоригласаа алттай байдаг тийм. Тамхинаас гараад магадгүй хүмүүс нэг
3-аас 4 хоногийн дараа ч юм уу дахиж ингэж тамиг татах хүслийн төрөл бачуурах мэдрэмж төрөл стресс нь гараад тий айгүй хэцүү байдаг тий тэр мэдрэмжийг төрүүлэхгүйгээр энэ тамигнаас гаргаж байгаа. Нөгөө тамиг ингээд бас нэг олон жилээр татсан чинь ингээд гарынхан зуршил ч гэсэн нөгөө юм хайдаг ирдэг болсон. Аманд нэг юм өгүүлэгдэд байгаа ч юм шиг тий нэг сайхан тайвширмаар тийм оргих гэж байдаг юм одоо нэг ян зүрийн өөрт нь бас нэг тийм за рефлексүүдийн хувьд ярихаар ерөөхдөө энэ юм маань Монголд орж ирээд 3000 гаруй шиг худалдаалагдсан байна. Яг борлуулалтын дүнгийн харуул. За тэгээд бид нар дээр бол тамхинаас гарсангүй гэж ол ирсэн хүмүүс одоогор бүртгэдэггүй. Тэгээд яг энэ таны зуршилтай холбоотой ярихад бол яг бид нартай ингээд шууд туцаар холбогддог. Манайхан яг энэ имэн дээр юм боршуур гаргасан байгаа. Яг имээ дагалдуулж өгдөг. Тэгээд бид нартай шууд холбоо барих хуцнууд нь энэ чинь ингээд ил байж идэг. Тэгээд шууд бид нараас зөвлөгөө бас авах боломжтой байдаг. Яг тамхиа татчих та ууж болно. Яг эхний хэдэн хоногт бол тамхи татчих л байдаг. Яг өөрөө энэ нь үйлчлээд яг тархиндах тэр никотиных нь өгүүлэмж нь хориглох үйлдэл үзүүлээд эхлэхээр тамхинаас гараад эхэлдэг байна. Яг энэ имийн одоо нөгөө нэг бодисын үйлчлэлт нь бол магадгүй тухайн спиртийн төрлийн юм хэрэглэх ч юм уу тий. Тэгэхэд бол ямар нэг энэ имийн үйлчлэлт бол одоо сөрөг нөлөө үзүүлэхгүй хашлах зүйл байхгүй. Тэгэхээр та бүхэн манаас даралтны юм ч юм уу удаг бол энэ тан удаг бол тэрнээс бас айх хэрэг бол байх. Эдийн засгийн хувьд бол тамхи гэдэг зүйлийг ингээ өдөр тутам татдаг хүмүүс бол ингээл байнга мөнгө өгч тэрийг ямар ч ашиггүй зүйлд өөрийгөө ингээ хордуулах зүйлийг худалдаж аваад татдаг. За тэгэл тэрнийхээ хажуугаар давхар тамхи нь байхгүй байвал те тэгэл нөгөө хүмүүсээс гуйдаг ингээл одоо эн чинь бас нэг бодлын бас гуйланчлалд орж ийн гэсэн үг шүү дээ тамхи байна уу ингээл тэгээд тамхи наахгүй бол нэг тамхийг одоо хойлоо хувааж татах ч юм уу бибинийхэн шүлс микробыг бас ингээл авах жишээ нэ тэ тэгээд ийм ингээл олон эрсдлийг бас давхар тий өгч байгаа тэгээд санхүүгийн хувьд ч гэсэн дээ айгүй хүндрэлүүд тулгардаг л да мэдээж нэг хайрц тамхи маань өөрө 50,000 төгрөөр ингээд гадуур худалдаалагдчихэв тэ одоо яг манай энэ юмний маань хувьд та 10 шиг хүрхгүүтэй үгүүтэй одоо төлбөрөөр л тамхинаас гарах боломжтой болчтой байж байгаа. Тийм үнийн хувьд бол 45,000 төгрөгөөр яг имийн сангуудаар худалдаалагдаж байгаа. Яг энэ имийг манай хаанаас худалдаж авах вэ гэхээр Централ Фарм гэж сүлжээ имийн сангуудад байршаад ингээд зөвлөгөө заавартаага та бүхэнд мань хүрч байгаа. Тамхийг бити татаач. Дээрэс нь хамгийн хайртай дотны хүмүүсээ бас бити дам тамхитлалтанд өртүүлж тийм ээ хордуулж тэдэр маань гэсэн дээр ирүүл байх хэвээр хүүхдүүд одоо бас өвдөж гин гэдэг чинь таны бас тамхитай холбоотой шүү гэдэг хэлмээр байна. Дээрэс нь гоо сайхан зүйлээ ч гэсэн дээр та бас алдчих байгаа. Энэ хэрэгэрээ одоо орчин цагт бол соёлтой хүмүүс бол бүгд л тамхинаас гарч байгаа. Тэгэхээр та ч гэсэн бас тамхинаас гарахд оройтхгүй шүү. Өөрийгөө бас олон жил татсан би тамхинаас гарч чадахгүй гэдэг одоо бас бодоод идэх хүмүүс байдаг тий. Аав ээж нь одоо 70 80 хүртэл сайхан наслаад тамхиа татаал ирсэн зүв зүгээр лээсэн тэр чинь шаал худлаа юм байлээ гэж бас ярьдаг хүмүүс ч байдаг л да тий. Тэгэхээр тэр нь тандаж одоо энэ имийг маань ингэж бас ууж хэрэглэж байгаа хүмүүсийн хувьд болохоор ерөөхдөө олон жил татчихлаа бид тэгэхээр олон шиггийг уух уу тий тэдэн жил татцсан гэж асуудаг. Энэ юм маань болохоор өөрийнхөө яг имийн бодис үйлчлэлийнх нь одоо биеийн таслаас нь хамаарад нэгээс хоёр хайрцаг нь л нэг курс имчилгээ болж байгаа. Тэгэхээр та олон жил татсан байноу гэдгээс үл хамааран таны биеийг бол ингэж никотиных нь өгүүлэмжинд нь л хориглох үйлдэл үзүүлж байгаа гэдгийг бас сайн бодох хэрэгтэй. Энэ тамих болон утаа бидний одоо энэ амьдарч байгаа нийгэм. Тэгэхээр ядаж нэг зүйлийнхаа нэг хорос ч гэндээ өөртөө салах хэрэгтэй байна. Тэгээд энэ утгаараа одоо бас өнөөдөр маш сайхан одоо яг монголчуудад хэрэгтэй тэр муха тамхинаас гарах боломжтой имийг оруулж ирсэн байна. За манай Онбол компанийн хувьд бол ерөөхдөө 2017 онд нийгмийн хариуцлагынхаа хүрээнд 5 том төслийг бол хэрэгжүүлсэн. Тамхикгүй Монгол хэмээх төслийг хэрэгжүүлсэн. За давхар нийслэлийн эрүүл мэндийн газраас хамтраад нийслэл эрүүл мэндийн газартаа хамтраад тамхины ишгүй нийслэл Улаанбаатар төслийг бол амжилттай зохион байгуулад ингээд дууссан байгаа. Тэгвэл одоо 17 онд их ажил бүтээсэн юм. 18 онд ч гэсэн 7 хүмүүсийгээ бас тий энэ тамхинаас гаргах олон төсөлт ажлуудыг зохион байгуулаарай гэдгийг хэлмээр байна. За тэгээд Батам гаравтай баярлалаа. Амралтын өдрүүдэд ийм сайхан тамхинаас гарах шин мэдээлэл өгсөнд. За үзэгчтэй болон танд маш их баярлалаа. Тэгээд миний хэлэх хөрөөл уушгаа чөлөөл хамгийн түрүүнд тамхинаас одоо хорддог эрэгтэн маань бол уушиг байдаг. Тэгэхээр уушгаа чөлөөл гэж та бүхэндээ уриалмаар байна. За баярлалаа.